Тавдугаар сарын 3-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг анхны хилцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гаргасан та бүхэн танилцуулж байна. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг бүрхлэн хилцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хурлаан танилцуулж байна. Үүнд 1. Хүний боловсролд эзэмших явцсан дан ганц албан боловсролоор бус албан бус хөлбөртэй байх бөгөөд ажил амьдралын орчин сурч эзэмшин чадварыг хүлэн зөвшөөрч цаг хугацаа хэмнэх богино хугацаанд ажил хөдөлмөр эрхлэх орлоготой болох бүтэмжээ бодиттой үнэлүүлэх бие даан эзэмшсэн ур чадвараа үнэлүүлж гэрчилгээ үнэлэхтэй болох эргэцүүлэн орчин зохицуултыг бий болгох. 2. Боловсрол цахим технологийн дэвшил нэвтэрч байгаа хэдий ч эргэцүүлэн зохицуултгүй байгааг шийдвэрлэж хот хөдөөгийн боловсролын чанарын ялгааг арилгах хүн бүр суралцах боломжоо нэмэгдүүлэх, хоцроглоо нөхөх, хүүхэд залуучууд чөлөө цагаараа ур чадвараа хөгжүүлэх. 3. Англи хэлийг үндэсний гадаад хэлээр судлах. 4. Ялгаатай хэрэгцээтэй хүүхдийг боловсролын үйлчилгээнд хамрагдах, тэгш боломж бүрдүүлэх, холбогдох, санхүүжилт хөтөлбөр орчин хэрэглэгдэхүүний эрхцүүн орчныг сайжруулах. 5. Багш бэлтгэл хөтөлбөрт сургалтыг бий болгох, багшийг давтан сургадаг, хөгжүүлдэг тогтолцоог шинжлэх. Багшийг хуулиар зөвшөөрснөөс бусад ажил гүйцэтгүүлэхийг хориглох. 6. Салбын санхүүжилтийг гүйцэтгэлд үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтсон шилжүүлэх зэрэг зохицуултууд туслаа. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн энэ учрал чанарын баталгаажуулт маглан идэвхжилэн хоорондоо зохицож байгаа эсэх талаар мөн хөндлөнгийн үнэлгээ эндаументийн сан ялгаатай хэрэгцээ хэрхэн тайлбарлаж байгаа талаар гадаад улсын болон олон улсын сургалтын хөтөлбөрөөс Монгол улсад шилжин суралцах хөтөлбөрийг боловсруулалтын ерөнхий газар батлан зүйтэй эсэх талаар төсөл тусгагдсан багшийн мэрэгжлийн хөгжлийн тогтолцоо тусгай шаардлагыг багшийн хөгжлийг дэмжих тухай хуультай нийцүүлэх талаар ерөнхий боловсруулалтын сургуулийн багшийг эцэг их суралцагчийн хүсэлтэд үндэслэн ажлын бус цагаар нэмэлт орлого олох боломжийг нээж өгөх талаар боловсролын эрдэм шинжилгээ арга зүйн байгууллагын үйл ажиллагааны талаар, боловсролын байгууллагын удирдах албан тушаалтан тавигдах шаардлагыг уян хатан болгох талаар, улсын хурлын гишүүн Цэм Хөнгөцөг, багш нарын танхимын цагийн ачааллыг бодиттой үнэлэх, цалин урамшуулыг нэмэгдүүлэх талаар, эцэг эхийн орлого, гарал үүслээс хамаарат хүүхдүүдийн тэгш бус боловсрол олгогдож байгааг хэрхэн хязгаарлах талаар, хувийн сургуулийн сургалтын төлбөрөө огцом дэмжнээр тухайн нэмсний тухай орлого хүүхдийн боловсрол зарцуулагдж байгаа эсэхийг хэрхэн шалгаж байгаа талаар улсын хурлын гишүүн Чэ Ундрам бүх шатны боловсролын байгууллагын багш нар төрийн албаны тухай хууль заасны дагуу өндөр насны тэтгэвэр тогтоолгох 36 тогтоолгоход 36 сарын цалингийн нэг удаагийн тусалгүй тусламж олгоход хамрагдах эсэх талаар мөн боловсролын салбарт хит ашигын төлөө ажиллах зөв эсэх талаар боловсролын тогтолцоо нь хүүхдүүдэд ялгууртай байдал үүсгэж байгаа эсэх талаар ашигын төлөө ажиллаж байгаа сургуулиуд татвар төлөх шаардлагатай талаар улсын хурлын гишүүн Чин Бүрэн сурагчдын хичээлийг тасалдуулах нөхцөл байдал үүсгэн гих шалтгаанаар үг хэлэх хүсэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхэд халдаж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн учралаас гаргасан зарчмын зөрүүтэй саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нэмтсэн болно. Боловсролын ерөнхий хуулийн төсөлтөд хамтран өргөн мэдүүлсэн архитын согтууртаа тэмцэх тухай хуулийн зарчим эсхийг хүчингүй болсон тооцох тухай хүүхэд харах үйлчилгээний тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралд нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг төсөл санаачлагчид буцаах саналыг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүд олгох дэмжлээ. Боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ боловсролын ерөнхий хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, сургуулийн өмнөх боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, баг дунд боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, дээд боловсролын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, дээд боловсролын санхүүжилт сурцагчдын нийгмийн баталгааны тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, хүүхэд харах үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, авлигын эсрэг хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, архитын согтууртаа тэмцэх тухай хуулийн зарим хэсгийг хүчингүй болсон тооцох тухай, байгаль орчныг хамгаалах тухай хуулийн зарим хэсэг заалтыг хүчингүй болсон тооцох тухай, гамшигаас хамгаалах тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн зарим заалтыг хүчингүй болсон тооцох тухай, гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулийн зарим хэсгийг хүчингүй болсон тооцох тухай, залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн зарим заалт
хэсгийг хүчингү болсон тооцох тухай, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисын эргэлтэд хяналт тавих тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай, Монгол Улсын баталгаа хамгаалах тухай хуулийн зарим залтыг хүчингү болсон тооцох тухай, ойн тухай хуулийн зарим залтыг хүчингү болсон тооцох тухай, соёлын өвийг хамгаалах тухай хувьд өөрчлөлт оруулах тухай тухай хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хог хаягдлын тухай хуулийн зарим залтыг хүчингү болсон тооцох тухай хүн худалдаа олгохдоо тэмцэх тухай хуулийн зарим залтыг хүчингү болсон тооцох тухай эрүүл ахуйн тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлүүлэлтийн тухай хуулийн зарим залтыг хүчингү болсон тооцох тухай төрийн болон орон нутгийн өмчийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн этгээд улсын бүртгэлийн тухай хувьд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүд болон Тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын орооны санал дүнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэж шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Болцоор соёлын шинжилгээний дэд зэрэг